Баялаг бүтээлч дэмжих холбооны 10 жилийн хүрээнд жил донд үйлдвэрлэлийг дэмжих одоо форумын одоо арга хэмжээ болж байна. За, энэ арга хэмжээнд 21 аймаг 9 дүүргээс одоо төлөөлөгчид маань оролцож байна. Одоогийн байдлаар 400 гаруй төлөөлөгчид одоо орон нутгаас бол нийслэлээс хүрэлцэн иржээ. Бид өнгөрсөн одоо 10 жилийн хугацаанд бол нэлээн их хэмжээний ажлыг одоо баялаг бүтээгч болон төрийнхөнтэйгөө хамтарч хийлээ. За, мэдээж одоо энэ олон баялаг бүтээгчдийг орон нутагт явж сурталчлах, улмаар одоо баялаг бүтээгч дэмжих холбоо үүсгэн байгуулагдаж гарч байгаа асуудлуудыг төрд хүргэх, гүүр болох, цаашлаад гадаад болон дотоодод одоо үйлдвэр аж ахуйн нэгжийг үйлчилж танилцуулах, мөн одоо сургалт семинар зохион байгуулах гээд маш олон ажлуудыг энэ хугацаанд одоо баялаг бүтээгчидтэйгээ хамтарч хийсэн байна. Өнөөдөр улсын хэмжээний нийт одоо өрхийн үйлдвэрлэгч, эд дунд үйлдвэрлэгчдийг нэгтгээд одоо цаашдынхаа 10 жилийн концепцоо боловсруулаад чинээлэг дундад давхартай Монголын төлөө гэсэн том өрөөндөр бид бүхэн дараагийнхаа 10 жилийг төлөвлөж байна.